Хүмүүс яагаад гинэт ор мөргүй алга болдог вэ? Гэрчүүдийн нүдэн дээр хүн гинэт алга болох явдал түүхэнд баггүй бүртгэгдсээр ирсэн ч өнөө хүртэл ил нууцдаг үзэгдлийн учрыг тайлж чадаагүй байна. Анхны ийм тохиолдол эртний Грект болжээ. Нэг нь тулгааны үеэр бие бирүүгээ жад шидэлцэж байсан хоёрын нэг нь гинэт агаарт замхран оджээ. Гартаа байран тулалдсан зэвсэг, бамбай, дайсан руугаа шидсэн жад бүгд тухайн газар байр байрандаа үлдсэн боловч эзэн нуруу ор мөргүй алга болсон байна. Эрт дээр үед ийм байдлаар алга болох үзэгдэл олон тохиолдож байсан ч орчин тойрных нь юр бусын гэхээр зүйл юрдөөч олж хараагүйг түүхэнд тэмдэглэн үлдээжээ. 18 дугаар зуунд Австрийн ордны чухал даалгаврыг биелүүлснийхээ дараа гэрийн зүг зорьсон Британий дипломатч Бенжамин Бетхарст Германд гинт сураггүй алга болсон юм. Найзтайгаа дөрөв нисэн тэрээр Германы Фрельберг тосгоны дэм буудалд хоол идэхээр буудалсан байна. Хоолны дараа Бенжамин сүүх тэргэндээ ирсэн ч морин дээр мордож үзэхээр шийджээ. Хөдөлгөөтэй морины нэгийг нь илэх тэр агшинд дипломатч Бенжамин агаарт замхран холдохыг найз нь хараад гайхаж алмаарсандаа юу ч хэлж чадаагүй гин. Тэрбээр хэсэг хугацааны дараа ухаан орж дэм буудлын дэргэд зогсох хүмүүсийг дуудаж тусламж хүссэн боловч хэдий нориотсон байжээ. 1867 онд Парист эмч Бонвилений нүдэн дээр бас л нэгэн онцгой шиг үйл явдал болжээ. Тэр орой Люсен хөрш эмчиндээ очин биеийн байдал цайнгүй байгаагаа хэлэн зөвлөгөө авахар очсон байна. Эмч түүнд хувцсаа тайлан орон дээр хэвтгэхийг хүсээд үзлэг хийхийн тулд ширээн дээрх чагнуураа авахар хэдэн секунд саджээ. Эмчийг буцаад орны дэргэд иртэл өвчтөн уул мөргүй алга болсон байж. Хажуугийн сандал дээр өвчтний хувцас тэр чигээрээ байсанд гайхаж шогширсан эмч хөршийнхөө гэрт очиж үзтэл бас л холдсонгүй. Аргаа бараан цагдаад хандан сураггүй болсон өвчтнийг хайсан ч үр дүнд хүрээгүй аж. Нүцгэн хүн чухам хаашаа алга болсон ингээд л онцгой хിവэр үлдсэн байна. Хүн бүхний мэдэх хамгийн алдарсан гинтийн алга бололт 1880 онд Америкийн Теннесси мужийн Галатин хотгоны орчинд суурших Дэвид Ленгийн фермээр тохиожээ. Хоолныхоо дараа аяг тавгаа угаасан фермер Ленг эхнэрийн хамт гадагш гарчээ. Эхнэр Эма хашаан дотор тоглох хүүхдүүдийнхээ хажууд очиж нөхөр нь нуугад бэлчих морио авахар төгсөн аж. Гэрээсээ хэдэн метр газар хороосны дараа Ленг түүний найз шүүгч Огюст Пек хүргэнтэйгээ хоёр дугуйтай тэргээр явж байхыг харжээ. Тэд ч фермерлууч чанга гихч нь хашгирч гараа даллан мэдчилэхэд Ленг хариуд нь мөн л гараа даллан морин дээрээ очилгүйгээр зочтой угтаж авахаар гэрээдээ алхажээ. Гэвч хэдэн метр алхаад л Ленг 5 хүний нүдэн дээр гинэт агаарт уусан алга болсон байна. Эма нөхрийгөө нүхэнд ойчжглоо гэж айсандаа чанга дуугаар хашгирч тэнд байсан бүх хүн Ленгийн алга болсон газрыг нэгэнгүй онгичсон ч тусыг исвэлжээ. Тэнд хүн унчхаар ямар ч нөхсөв байсангүй. Ленгийн хөршүүд хотын оршин суугчид нийлсэн эрлийн баг хэд хэдэн өдөр ойр орчмын газрыг нэгжээд ч эрэл амжилтгүй өндөрлсөн байна. Хэдэн сарын дараа Ленгийн хүүхдүүд аавынх нь алга болсон гэх тэр газрын өвс шарлсныг анзаарчээ. Тэрхүү нууцлаг газар тэр цагаас хойш ямар ч өв сургамал ургасангүй. Нэг ч амтэн шавж хорхоо ойртоогүй гин. Ленгийн хэрхэн сураггүй болсон талаар тухайн үеийн Америкийн бүх хэвлэл нүрээ харамлалгүй нийтэлж олон тооны таамаглал дэвшүүлсэн боловч аль нь ч фермерийг чухам яагаад гинэт алга болсны учрыг тайлж чадаагүй юм. 1889 оны 7 дугаар сарын 30-нд Английн Daily Chronicle сонинд одоо ч оршин тогтнож буй алдартай Макмиллан хэвлэлийг үүсгэн байгуулагч гэр бүлийн гишүүн тэд Макмиллан гүгөө өд өгсөн салхинд гарч явахдаа анд нөхөд рүүгээ гараа далснаа агаарт уусан алга болсныг мэдээлжээ. Түүнийг ихэд хичээнгүйлэн ирж хайж өндөр шан харамж амласан ч мөн л амжилт олоогүй ажээ. Ялангуяа Америкийн нэгдсэн улсын зүүн хойд хэсэгт орших Монт мужийн Беннингтон хотгоны орчимд олон хүн алга болсон учраас сэтгүүлчид тэр газрыг усан онгоц зорчигчдын онгоц ямар ч уул мөргүй болдог Бермудын гурвалжинтай ижилсүүлэн Беннингтоны гурвалжин хэмээн нэрлсэн байна. Беннингтоны гурвалжин дахь цэцэрлэгт хүрээлэн байшин, гудамж, шатхан түгээх станц зэргийн орчмоос хүмүүс олон удаа алга болжээ. 1949 оны 12 дугаар сарын 1-нд зэрэг Джеймс Тэтфорд Албанигаас Беннингтон орох автобусаар зогсож явах үедээ 14 хүний нүдэн дээр гинэт сураггүй болжээ. Бүх зорчигч түүнийг суудал дээрээ хэрхэн суусан автобус хөдөлснөөс хойш үүрэглэж эхэлснийг нь хүртэл анзаарчээ.
Автобус зандаа нэг ч зогсолгүй явсаар Беннингтонд ирэх үед Тедфорд суудлал дээрээ байхгүй байж. Түүний цүнх суудлын тавир дээр урдын хിവэрээ. Харин Тедфордын суудлал дээр үрчиж хорчилсан сонин л үлджээ. Беннингтоны гурвалжингийн хамгийн залуу хохирогч нь 8 настай Фолж гэсэн юм. Тэрбээр 1950 оны 10 дугаар сарын 12-нд гэрээгээ гадаа тоглож байгаад гинэт хаашаа ч юм алга болсон байна. Хүүгийн ээж гахаагаа усалчгаад хүүгээ дуудахад хариу өгөөгүй байж. Сандарч мэгдсэн бүсгүй хавь ойрын бүх хүнийг дуудаж тусламж ирсэн боловч хүү олдохоосоо өнгөрсөн байжээ. Хэдэн өдрийн турш цагдаа аврагч сайн дурынхан хайгуул хийсэн ч үр дүнгүй хоцорчээ. Гин бусад газар ч хүмүүс алга болсоор л байв. 1975 онд Джексон Райт эхнэрээ хамт Нью-Жерсигээс Нью-Йорк орохоор Форд загварын машинаар аялжээ. Линкольны түнэлийн дэрэгдүр өнгөрөх үед машиныхан цонх цантаж эхэлсэн тул Райт замын хажууд машинаа зогсоон эхнэрээ цонх орчихыг гуйв. Марта Райт машинаас давууны үүдс аван цонхонд дөхөж очих үед гинэт үгүй болжээ. Юу болсныг сайн ойлгоогүй нөхөр нь машинаас гарч хавь ойрыг нэгжсэн ч эхнэрийнхээ сургийг гаргаж эсч чаджээ. Райт зэрэгэлдээ явсан цагдаагийн эргүүлийн машиныг дуудан бусад алга бололтын нэгэн адил амжилт олоогүй юм. Гэрчүүдийн баталснаар ховорхон тохиолдолд иймэрхүү алга бололт ямар нэгэн дуу аваа гэрэл гэгээ дагуулдаг аж. Эрдэмтэд хүмүүс яагаад ор мөргүй алга болдогт тодорхой хариулт өгч чаддаггүй. Зарим судлаачид орчлон ертөнцид одод болон тэдгээрийн систем бүхэл бүтэн галактикийг шингээх чадвартай хар нүх үүсдэхтэй адил хүнд ч бас субмолекулын төвшөнд ийм хар нүх бий болдог гэж болцсошгүй. Ийм нүхнүүд л хүний гаднаас нь ямар ч уул мөр үлдээлгүйгээр шингээж авдаг байх хэмээн үздэг. Үүнтэй санал нийлдэггүй зарим эрдэмтэд хүмүүсийн генетийн алга бололтыг харь гаргийнхантай холбон тайлбарладаг. Тэд харь гаргийнхан хүмүүстээр туршилт хийхийн тулд хулгайлдаг гэж үздэг байна. Гэсэн хэдий ч энэ бүхэн бүгд таамаглалт төдий юм.